За за шууд эндээс эхлүүлчих тий. Энд гэхдээ гоё юм байна уу? За яриач. Юу бичлэгүүд яаж эхлүүлэх юм бэ? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу тий. За за. За what's up guys? За тэгээд өнөөдрийн бичлэгээр маа сургуулийн хамгийн сүүлчийн өдөр. Тэгээд энэ өдөр хамгийн дуртай ер нь нэг гоё харцдаг 12-охноос нэг хэдэн асуулт асуух болно. За за явцгаая. Фу за. За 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 байна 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 байна. Өө ихшиглэгч наашир. Нааш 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 нааш. За манай хамгийн ихний хохирогч. За үгүй үгүй зүр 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 гар дээр гар дээр. Үгүй зүр гар дээр. Миний бичлэг миний бичлэг. За за зөө миний бичлэг миний бичлэг. За. За юу гэж асуух чи лээ? Стуко ший чи. Далайгийн бичлэг стуко мстуко жижиг юмтай харьцуулаад ах юм аа. За вэж вэж. За нэг нэгээр нэг нэгээр вэж манайхаа. Ямар асуулт асуух вэ? Юу асуух вэ? Энэ ямар клуб улаантай оруулах вэ? Далайгийн улаан гэх байхгүй. Клуб мөлөв биш ээ. За. За ер нь маа сургууль ингээд төгсөж байхад одоо ингээд хамгийн ингээд за ингээд хамгийн новшийн мартагдахааргүй зүйл гэсэн хамгийн гоё мартагдахааргүй зүйл нь юу вэ? Хамгийн новшинч, гоёнч бүгдээрээ байранд л өнгөрсөн дөө. Дотор байранд. За хамгийн муухай нь гэх юм бол абинер ингээд юу ч бодлоогүй байхад өдр ч гэх юм уу. Зарим нэг нөгөө нэг лүнэ аби өдр байдаг гэсэн байхгүй. Тий. Тэгж яхад юу ч яриаггүй байхад наа захирлын хурал руу оролцсон байхгүй юу. Тэр нөгөө өрөөнийхөө унтаагүйгээд яасан чинь миний нэрийг цуг өчөөд өгцөн. Тэгээ би захирлын ор тэр одоо хамгийн муухайд орсон. Хамгийн гоё нь гэх юм бол одоо байрнаас одоо шүн ордог өдөр юм уу да. Аа ер нь надтаас. Тий одоо тэр хоёр давхрын шатын хусч авангуудаа хашаана хашаагаар шөнийн 3 үед ингээд тавьж байгаад ингээд оргоод KFC орж юм ийжсэн. Тэр ястай гоё орсон байсан. За нэг тийм л. Өмнө жил юм уу? Гүү юу лээ 10 дугаар ангид л ордог чи. Тоо за 11 жил. Өөр өөр ер нь хэлж хэлэх юм байна уу? Ингээд ер нь зүгээр л хинт ч хамаагүй ер нь хэлэх юм байна уу? А ер нь за тэгэл манай сургуулийн хүүхдүүд ч ер нь бүгдээрээ хүмүүжлэлтэй мундаг хүүхдүүдтэй өөрхөн сургууль аятайхан төгсгөөрэй. За. Ой нэг нэгээр нэг нэгээр угаас бүгднгээс нь асууна. Үгүй за за зүгээр гар дээр гар дээр гар дээр. Амар ичээд ах юм аа. Дараа нь үзэн штэ. За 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 окей окей. Нааш нааш нааш. Та хоёр ер нь хамт л орчихгүй дөө тий тий. За за маа сургууль ингээд байхад хамгийн хамгийн ингээд мартагдгааргүй зөө хамгийн гоё тэгснээ бас муухай зүйл нь одоо хамгийн муухай би ийм юм хийжээч мартахгүй гэсэн бас хамгийн гоё мартахгүй гэсэн зүйл хэлэхгүй байжс болно л доо. Сургуулийн хатбуус нь өнгөрөөсөн хамгийн гоё мөчүүдийн нэг байсан. Бас Стукогийн саат бас гоё байсан. Стукогийн хурлууд бүгд гоё байсан. Маа сургуультай холбоотой ер нь бүх турсамж айгуу сайхан турсамжлалтай яг хав. Зарим нэг волейболын саксны тэмцээн мэмцээний нэг тийм хожигдол жоохон муухай байсан. тэгээд далайгийн стукод гаргадаг санаанаар дандаа. Тий, дандаа айгуу муу Муу сан. санаа байсан. Дандаа нэг эдэлтийн тэмцээн мэмцээн ингээ дандаа л нэг ер нь болохгүй, бүтггүй яг хав санаа тий Боломжийн санаа шүү дээ ер нь. захирал нэг үг хэлнэ. Зөв өөр асуулт байхгүй. Гоё байсан. Өөр юу гэж хэлээ? Ер нь бэлдээгүй л те зүгээр л А тий штэ. Дүүнертэй зүгээр л ер нь нэг хэлмээр байгаа үг нь тэр байна уу? Ер нь Стукогийн дүүнертэй юм уу? үгүй Сургуулийн зүгээр. дүүнертэй. Хинт ч байж болно зүгээр. Монголчууд мал шүү энэ төр мэн төр юу ч байж болно шүү дээ. Ер нь хинт ч хандаж болно зүгээр. За Стукогийн дүүнертэй. За. Үлдэж байгаа дүүнертэй 11-ийнхэнд 10-ийнхэнд аа шинэ гişүүдээ сайн таньж гоё шинэ хамт олон бий болгоорой. Тэгээ гоё бүх төлөвлөсөн ажлуудаа бүгднгийн хамт сайн хийгээрэй. Тэр шинэ ажилтны хай. Тэгэл гоё эвтэй гараал гэж хэлээ да хоорондоо. За окей окей баярлаа. Хоёрын одоо яг чиний YouTube дээр байхгүй тийм. Тэгнь. Тэрээс тэрээс ч хасчих. Байж байж. Нэг нэгээр нь асуу явна. Бодсон байна. За яж. Одоо ингэ зургийг даруулна. Өө. За. За энийг Хоёрын гол давхар. За ой царай мата. Оо. Өөх нааш руу. Наашраа. А хоёул зөв бооцтой буудалцаж болно шүү. Аа? Бооцтой Үзэх юм уу? За яах. Асуудал алга. За за за. За тэрийг дараа бол та бол барахгүй. За за ша. За тогсоо тогсоо. За юу асуух вэ? Аа. Ер нь тийш үү. Волейболынхоо багийн хүмүүс арай өөр юм асуу гэж бодож ирсэн. Юу асуу гэж бодож илээ. Ер нь Ийм хөтлөгч ер нь хэрэггүй шүү. Солиорой. Харин тий. Би хасж штэ. За. Юу маа сургуулийн ингээ хамгийн муухай мартагдахааргүй зүйл гэснээр гоё мартагдахааргүй дурсамж юу вэ? Муухай муухагаас нэг хэлчих. Муухай гэвэл манай сургуулийн орчин жоохон муухай, нойлын орчин муухай. Юу зүг зүг. Хараа гоё болон мартагдахааргүй гэсэн тий. Тэр нь бол багш нарын ааш зан гэх юм уу? Бас үнэн үнэн үнэн. Энэ л энэ да миний бодлоор. Гоё дурсамж марсан байхгүй байр байр. Волейбол молоор Байр майр байхгүй юу? Байр нь бол нэрээ хоол моолны асуудал бол маш хэцүү. Энэ насаараа л зовлоо ер нь. Дандаа илүү гардаг өстэй хоол. Үгүй дандаа хоолноосоо болж дутж орой болгон үнсч галтайгаа орж хулгай хийж хөө. Галтайгаа орж зовдөг төхөө. Чи байранд байсан зовлон бол мэдрэн дээ. Танаас асууна. За. Юу хамгийн гоё дурсамж муухай дурсамж юу байна вэ? Тэгэл ангийнхантайгаа хийсэн тэгээд дурсамжтай. Гадаад дотоод руу аялал, хөдөө гадаа яваал тийм ээ. Тиймэрхүү л. Муухай бол жоохон лигэл жоохон гонхтой байлаа. Гэхдээ нэг амар баазарцаа тэр. Тийм. Нэг амар Насны яз, насны яз. Хоёр штэ. Хоёр штэ. Хоёр баазар. Би бол нэг нь бүр яг үзчихсэн юм байна. Хамгийн ихнийх тэр чинь маах UNICEF UK хоёр тоглоход би баазарны хийж чадсан штэ. Вистокод таах тэр хийгээв штэ. Тэгсэн юм уу? Ээ. За. Өөр юу асуучлаа? Тий хэлэх үг байна уу? Ер нь ингээд цаана. Үний үзэж байгаа хүмүүс л ер нь хэлэх үг байна уу? Хин ч үзэж болно шүү дээ. Хин ч үзэж болно. Тий. Ерөнхийлөгч үзэх юм билүү? Нааг ерөнхийлөгчийн тэтгэлгийг хамруулаарай. За ингээд бүх хүмүүст ингээд амжилт хүсье, ингээд хичээл сургууль ажил хэвлэл нь бүтэг болтугай. За зогсон шүү. За. Миний хэлэх үг бол нэрээ хичээгээрээ хүн болгон зовж байгаа хүн болгонтой kind байгаарай. Яагаад гэвэл чи хүн болгон ямар нэгэн за биста зайлаа ер нь бүтэхгүй байна. Энэ бодсон юм а хэлхийхээр хитрхи кринж хагаад. Баярлалаа зүгээр наа би зүгээр юм хэлээ заяа. Ихээ байлаа. Despite everything it's still you. За ингэж болоо. Болж шít. Болж. Энэчээс овоо юм бол гэсэн чинь овоо л юм байна. Ой шабирах нааш. Чингүү ах маргадах. Ой шабирах наашра. Заавал зодуулж хийж гарч ирэх гээд нөө. За ороод асуучих юм шүү баг хөөе. Яага маа манай гэртнээс бизнес яваач. Гүн чи ингэж мөнгө ахас асууш штэ. Ай за мөнгө ах. Энэ азтай залуу. Мөнгө ах чи амар азтай. Тэр ихч байгаа чи тэр ихч. За залуу муу юм уу? Муу. А муу юм байна. Энэ азтай. Тийш дээ. За. За шүү. Нэг мартагдгааргүй нэг гой дурсамж байна уу? Тэ муухай дурсамж, хамгийн гой дурсамж, хамгийн муухай дурсамж. Энэ сургууль дахтай хийсэн. За. За юу гэдэг вэ? Ангара гоё гадаад л хийсэн. Тийм байна. Шанхай руу бонд хамтаа хийсэн. Хамгийн муухай нь мөнгө ингээ надтай хэрэлдээд тэгээ би зөвөр ингээ амар муудалцчихсэн. Тэгээд тэр хамгийн муухай. Тэр нь тийм л. Тэгээ өөр муухай. Их муухай юм байхгүй дээ. За өөр асуулт. Өөр үү? Өөр энэ одоо ингээ үзэж байгаа хүмүүст хэлэх үг байна уу? Гоё. Хин ч үзэж болно шүү дээ. Ерөнхийлөгч үзчих чинь билүү? Энэ яг хин үзэж байгаа юм? Энэ яг яадаг вэ? Миний Тийм үү? Тийм шүү дээ. Зүггүй хөшөөсөн. За. Би одоо тийм жижиг гарын юм шүү. За тэгвэл за. Хүмүүс хандаж хэлэх үү? Юу гэж хандаж хэлэх вэ? Үгүй юу. Хэд ч хандаж хэлж болно шүү дээ. Монголчуудаа хичээгээр өгч. Та үргэлж өдрөг яваарай guys. За бол Юу ч хийсэн болно шүү дээ. За нийт ард түмэндээ цаашдын амьдралд нь ад жаргал хүсье. Өө аа. NPC юм билээ шааж. За одоо За. Үй за. Шабир ах чи хамгийн Хамгийн хүлээлттэй зочин штэ. Хамгийн хүлээлттэй үн штэ. За хамгийн муухай дурсамж юу вэ? Хамгийн муухай юу? Ер нь хөл бөмбөгийн тэмцээнээр хожигдсон үйл л доо одоо 2 жил дараалаад. Тэгээд өөр чин өөр муухай байхгүй амар. Бандаашаа татуулж батуулжсэн юм тэр байхгүй. Тийм юм байхгүй. Би тэгж татуулж батуулж байгаагүй. Уц муцаа хаг савж исэн мавж исэн байхгүй. Уцаа юу? Байранд нэг удаа алга болгож ирсэн юм байна. Тэрийг хайх гэж баг 2 3 цаг бас тэрийг л ер нь баг хамгийн муухай дурсамж ирсэн. Тэгвэл хамгийн гоё нь хамгийн гоё нь гэвэл ангийнхантайгаа шахаа илсэн л. За өөр өөр. Өөрөө волейболын тэмцээнээр алт авсан нь. Манай анги холсон. Тий. Олон юм ярьж ирсэн, өрсөлдөгч ангигаа ялаад уйлах царайг нь харах бас гоё байсан. Манай хөлсөн. Би өлсөн юм уу? Чи зүйл. Үгүй 12 юм бэ. 12 юм бэ юу? 12 юм бэ сайн санахгүй байна. Гэтэ алт авсан юм чинь тий. Бусд нь ч ямар хамаа хэрэгтэй одоо. За тэгээ болоо доо. За хоёул хоёул зураг даруулчих. За зүгээр зүгээр наа бичлэгээ хийж ий гэх. За. Авсаа авсаа. Одоо ингээ катлаад катлж штэ. Ингээл олоо штэ. За. За. Оо. За тэгээ бэрөө. Ой, саяны нөгөө нэг үгүй нөгөө саяны нөгөө нэг юу яасан штэ. Оо, азтай залуугийн мөнгө авахыг ярьдсан штэ. Бүр хамгийн ихэнд асуудал нь хоёр хич байгаа зү. Тэрний нөгөө баруун тал зогсчихсон байгаа зү. Аа, Америкт агч гээд. Америкт агчийг би баг жил гаруй крашлдаг байсан штэ. Тий. Харин тийм тий. Би жоохон өндөр байсан болж найрах гэж оролдохол байлаа. Шууд энэ дээр дараач тий. Аа. Тийм зөв зөв зөв. Үнэ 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 үнэ. За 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 босны хүмүүс сонслоо болохгүй. За одоо Чингү ахаас асуусан шүү дээ. Чингү ах байна уу? Үгүй Чингү ах алга байна хөөе. За. Ганзоо. Ганзоо. Ой Чингү ах алга залгаж ш та. Сая байсан шүү дээ. Чингү ах ирсэн байлгүй дээ улсын шалгалт юм чинь. Ирлгүй яах вэ? Бэлчэл гэжтэй байсан. Харин тийм ээ тий. За маа сургууль одоо хамгийн гоё тэгснээ бас хамгийн муухай дурсамж юу байна? Аа. Юу байна вэ? Эрхэм жангар ихлэ хариул. Аа. Ер нь муухай дурсамж байхгүй. 8-аас 12 хүртэл ер нь бүгдээрээ сайхан дурсамж байлаа. Тэ. Одоо ганцоо. Муухай дурсамж гэвэл сая л байлаа да. Улсын шалгалт. За хамгийн гоё нь тэгвэл гоё нь. Гоё нөө. Гоё нь. Ямар юм гэдэг. Гоё нь 9-р анги улсын шалгалт байсан шүү дээ. Хуулж чадсан. Өөр өөр гоё юм байхгүй нэг шалгалт малгалт л яриад их нэг номын хүүхдүүд ч гэл юм яриад их та хоёр ч. Тэр чи урд сууд шүү дээ, хамгийн урд сууд шүү дээ. За тэгвэл хандаж хэлэх зүйл байна одоо ингэ үзэж байгаа хүмүүст. Юу ч ихэн ч үзэж болно шүү дээ. Юу ч хэлж болно. Шалгалтаа сайн өгөөрэй. Хандаж үзэж байгаа. Шинэ юун дээр байх вэ? YouTube YouTube. Аа, subscribe to Далай. Аа за баярлалаа. Аа. A few moments later. Юу танаас. За за за. Үгүй вэж вэж. За хэлэх юм уу? Хүснээр амьдраарай. Тэ. Окей, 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 окей. За зураг даруулъя guys. За. Үгүй поз авах шүү, поз авах. Тэр гоё ухаацаа хариулттай ч юм гэж. За гоё хариулт. Юу гэж хариулах вэ? Юу гэж хариулах вэ? Амар уншсан ном номны үг байна уу? За зураг даруулъя, зураг даруулъя. Later that same evening. Бэж орой. За зураг даруул, зураг даруул, зураг даруулъя. За. Open your mind. Shapeness. Бэж. Be like water. За за за. Flexible бай гинэ guys. Know your worth. Don't judge yourself, and big mistake is the big success. Don't be afraid. Thank you. За за. Той жоохон доошлоод нааг жоохон өндөр гаргачихвал. За поз мос авалтаа guys. Like share. За ингээд далай олон хүний камер байж байгаа. Тийм ээ. Баярлалаа guys. Йоо за тэгээ сая яг би баг наапчлаг гэж чинь 2 сарын өмнө авсан шүү дээ. 2 сарын дараа залхуур эдитлээд одоо эдитлээ сууж хата хадлаа. Тэгээд үнэхээр сонин гинч хайшин. Гэхдээ хангалтгүй хийжээ. Тэгээ манай энийг үзэж байгаа 12 хүн байвал уушлаарай манайхаа. Мань чи дахиж юм алдаа гаргахгүй. Дараагийн юмнууд дээр илүү айтайхан юм хийнэ заяа. Тэгээд энэ чинээс ер нь тийм таалагдаагүй зүйлд маш их байсан. Тэгээд манай 12 хүнээс өөр асуух хүмүүс зөндөө байсан байлээ. Би тэгээд чадхаарыг хүмүүсээс асуух байдал нэг зөөх хэд хүмүүсээс л асуусан байсан. Тэгээд манай 12 хүн бол үнэхээр мундаг шүү нэрээ. Би л ер нь манай одоогийн 12 хүн жоохон яг нь ээш дээр л жоохон суугарсан биш магад. Тэрнээс амар мундаг гэж боддгийг штэ. Харьцаа марцаа ер нь баг ихэнх нь амар гоё харьцаатай. Тэгээд эцэст нь хэлэхэд за тэгээд цаашдаа төгсөн явж байгаа 12 хонтой ингээд амжилт хүсье. Тэгээд тэ манайхан ч угаас чадна шүү дээ. Би бол тэгж л бодож байна. Тэгээд тэгээд амжилт хүсье. Бас энэ хүмүүнд мөчийг ашиглаад сая 12-оо дүүргсэн жавхлан төвшин төр хоёр найздаа цаашд нас амжилт хүсье. Тэгээд бас мөнхөө бэк тэгээд бас олон өөр найзуудтай ингээд амжилт хүсье. Би тэгээд өмнө баг хэлж байгаагүй байх. Тэгээд одоо энэ мөчийг ашиглаад хэлчихье. Тэгээд өмнө аль зарим нь аль хэдийн 10 жилээ төгсөөд нэг 20 дугаар курсээ баг төгсөж байгаа ч гэсэн тэгтээ амжилт хүсье манайхаа. Яа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Пад. Ваа. Тэр шинэ ажилтны хай. Тэгэл гоё эвтэй гараал гэж хэлээ да хоорондоо. Миний хэлэх үг бол нэрээ хичээгээрээ хүн болгон зовж байгаа, хүн болгонтой kind байгаарай. Ягаад гэвэл чи хүн болгон ямар нэгэн за биста зайлаа ер бүтэхгүй байна. Нэг бодсон юм а хэлэх юм хитрхи кринж яагаад. Баярлалаа зүгээр наа би зүгээр баярлалаа. Ихээ байлаа. Despite Ой нэг нэгээр угаас бүгднгээс нь асууна. Үгүй за за зүгээр гар дээр. Амар ичээд ах юм аа. Дараа нь аа үзэх юм уу? За яа. Асуудал алга. За. Like share. За хэлэх юм уу? Хүснээр амьдраарай. Олон юм ярьж ирсэн өрсөлдөгч ангигаа ялаад ойлгох царайг нь харах бас гоё байсан. За нийт ард түмэндээ цаашдын амьдралд нь ад жаргал хүсье. Оо амар. Муухай юм байхгүй дээ. Subscribe to Далай. А тэгтээ нэг амар баазарцаа. Тийм. Нэг амар насны яз. Тэгэл гоё эвтэй гараал гэж хэлээ да хоорондоо.